Хай, та Томас Эдисон аль хэдийн гэрлийг зохион бүтээгээд маш олон жил болсон ч гэсэн яагаад лааны соёл өнөөдрийг хүртэл дэлхийд даяар тарж байгааг мэдэх үү? Орчин үед лаг гэрэлтүүлэхээс гадна сэтгэл заслын, тогтчлтын гээд янз бүрийн үйл явдлуудад тослуулан хэрэгэлдэг маш том соёл суусан. Яг энэ соёлыг Монголдо нутагшуулж байгаа Аргун брендийг та бүхэнд танилцуулж байна. Тэртээ 2017 онд Лаанд маш хайртай Их Баяр гэдэг эмэгтэй энэхүү бизнесийг эхэлжсэн юм байна. Зөвхөн Лаанаас эхэлсэн энэ бизнес өнөөдөр маш амжилттайгаар бүтээгдэхүүнүүдийнхээ нэр төрлийг нэмээ зогсохгүй Японд руу 1 тонн лаа экспорт хийсэн юм билээ. Үнэ. Яагаад Аргун брэнд нь бусдаас онцгой байна вэ гэхлээр бүх орж байгаа түүхийн эдүүд нь байгалийн гаралтай орц найрлагаар хийж байгаа учраас хамгийн эрүүл гэсэн үг. Бас харшил үүсэхгүй. А тэгээд нэрэн бүх бүтээгдэхүүнүүд нь safety first буюу гал алтхаас сэргийлсэн 70 градус хүртэл хэмжээнд тэсвэртэй савлгаатай. Тэгэхээр лаа бол зөвхөн гэрэлтүүлэг биш, хүний баяртай жаргалтай бүхий л цаг үеэд хамт хойж илүү тайван мэдрэмж өгдөг маш сонирхолтой соёлын нэг хэсэг байна.